Me, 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 me. За, нэгэн эргэж буцсан хайр сэтгэлийн романс эхэлж байна. Монгол ардын нам, Монгол ардын хувьсгалт нам хоёр бие биендээ хайр зарлаад сүйд. Гэхдээ бас гэж өмнөх саналтаа бодоод бие биенээсээ ичингүйрэн бадаараад байгаа ултай. Тийм юм байх байх. Хааяа ганц нэг үг хэвлэл мэдээллээр хавчуулан унахыг нь сонсвол бидэн хоёр бол бас буцаад нийлэхэд ч буруудах юм алга аа гэцгээх боловч бие биендээ шууд тууштай үг хэлж чадахгүй хэн нэг нэгээ эхэлж хэлэхийг нь хүлээгээд байгаа тунирхуу хосуудын байдалтай. Заримдаа бүр цоо шинэ хайр сэтгэлд нүдэж юм шиг. Ер нь бол их хөгжилтэй хайр сэтгэлтний дүр төрх харагдаад байгаа юм. Огт санаандгүйгээр Сүхбаатарын өшөөн дээр цэцэг өргөж яваад тааралдчихаж байх шиг. Тэгснээ хоорондоо юу ч ярилгүй тормолцод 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 тараад явчихж байх шиг. Хүүхдүүд ийм дээрээ хөөрхөн л дээ уун. Энэ муу хоёрыгаа эргэж нийлээд нэг гэртээ ороод суучихаасай гэж монголчуудын зарим нь ч бас хүлээлттэй л байгаа юм билээ. Зарим нэг атаархагчид энэ хоёрын хайр сэтгэлд атаархан чулуу шидэж үзэж байх шиг. Жижигхэн л чулуу юм билээ л дээ. Хагас хаан тэрбум төгрөг. Наад хэрэгээ тэр авилгатай тэмцэх газартаа өгөө өг гэж хэлсэн л юм билээ л дээ ууг нь. Мэдээд тэр чулуу хаанаас шидэгдсэн ойлгомжтой. За, тэр чулуу мулуу ч яах вэ? Ямар 18 тай жоохон хүүхдүүд биш ичингүйрэн бадайрч цаг хугацаа алдаж байхаар шув шулуухан сэтгэлээ илчлээд шууд гэр орондоо нэг хаалгаар ороод явчихвал хэн хэндээ амар хэрэн шуугангүй нэг мөр болно л доо. Эр гарч элдвийн юм үзсэн хоёр хос чинь одоо ямар юмнаасаа ичид тээнэгэлзэв дээ. Улирсан баларснаа мартаж улс амьтныг амрааж нэг гэртээ орцгооё доо хүүхдүүд минь. Me, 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 me.